Ноён ханган ихшиглэн урд тэрхийн уянга. Архангай аймгийн хангай сум бол Монголын үдсгэлэнт байгал, баялаг түүх, ариван өв соёл, авьяаслаг ард түмнэрэн алдартай нутаг билээ. Тэрхийн голын уудам хүндий, гичигнийн тунгалаг ус, ноён хатан хангай, түмэн самт, даш давг, унта ямаат, дэлгэрэнгүй, өлзийт, баясгалан зэрэг сүрлэг уулас, овоот, хунт нуур, баян улаан зэрэг нуур цөөрмөн энэ нутгийн байгалийн дахин давтагдашгүй өнгө төрхийг бүтээжээ. Эрт үеэс хангай нутгийнхан байгаль дэлхийг дээдлэн шүтэж, уул усан дам тахилга үйлдэж, дуйл, туйлс, ерөөл магтаал, уртын дуу болон ардын дуу хоораараа өв соёлон үеийн үед уламжлан ирсэн түүхтэй. Гисэр жангарын туйлс, хайлт хар, дайн хөрл, эрийн сайн хан харангүй, бом эрдэнэ, хангайн магтаал зэрэг алдарт туйлсуудыг хайлж, ард олныхон оюун санааг тэтгэж ирсэн олон туйлч үлгэрч энэ нутгаас төрөн гарчээ. Тэдний дунд дуйл дамдинжав, ах дүү шоохоо гүр арагчаа, ларган гомбжав, довчин самбуу, борх адьяа сүрэн зэрэг нефт туйлчид онцгой байр суурь эзэлдэг. Мөн үлгэр туйлсын номоо уншиж олон түмэндээ хүргэдэг Поволон лам сүрэн бас түүхэн үүрэгтэй. Хангайчууд эртний сайхан, дуртмал, сэрүүн сайхан хангай, хангайн магтаал зэрэг олон сайхан дуугаан үеийн үед дуулж байгаль ихэн магтан алдаршуулсаар иржээ. Байгаль хүн хоёрын хүн холбоог эрхэмлэн хадгалсан энэ сайхан нутагт урлаг соёлын байгууллагын түүхч мөн ариван баялаг юм. 1920-ад оны дунд үеэс Чандмын үлзийт далайн хушуунд эвлэлийн үүр байгуулагдан залуучууд ном унших, жүжиг тоглох, шатар даам тоглох, ханын сонин гаргах зэрэг соён гэгэрүүлэх ажлыг өрнүүлж эхэлжээ. Аймгийн уралдаан тэмцээнд удаа дараа тэргүүлж амжилттай оролцож байсан Монгол улсын соёлын тэргүүний уран сайханч Гончиг доржийн наран туяа морьтойгон хамт Дия хүүгэн дуулсаар ирлээ. (1925-аас 1926 онд тус хошуунд анхны улаан гэр байгуулагдаж нүүдлийн кино аппарат ашиглан нутгийн иргэдэд кино үзүүлж байсан нь соёлын байгууллагын хөгжлийн эхлэл болсон байна. Харин 1936 онд хангай суманд албан ёсоор улаан гэр байгуулагдаж ард олны багш Сандагдоо эрхлэгчээр нь ажиллан соёлын ажлыг эхлүүлжээ. 1960 онд болохоор улаан гэр нь клуб болоо өргөчөж өөрийн гэсэн байртай болсноор анхных нь эрхлэгчээр нь Ланаа Чавга ажиллаж байсан. Тухайн үеийн төсөв нь болохоор нэгдлээ санхүүжүүлдэг. Тэгээд нэгдээ санхүүжтэй 10,000 төгрөгийн хөгжмийн зэмсэг эднэр юу яаж тэгжиж одоо дуу хуур тэгэр үеэс дэлгэрч бүжгийн дугуйлан эднэр ингэж хөгжиж ингэж ирсэн. Ардын уй соёлын 50 60-ад нөгөө ингээд урлагийн үзлэгээр болохоор манай энэ чинээс ингээд улсууд ингэж явж ингээд 1 2 дугаар байр ингэж эзэлдэг байсан. Тухайн үед мандолин, гитар зэрэг хөгжмийн аялгаунд дуу дуулж бүжиглэн шин дуу зааж сургахын зэрэгцээ жүжиг тоглож олон нийтийн соёл хүмүүжлийн ажлыг өргөн хүрээнд зохион байгуулдаг байваа. 60-80 насыг зоглсон ардын авьяастан наран цэцэг
насныхан намбыг идлэн найгал голон найгуулсан шигэн үр хүүхдэн сайхан өсгөж бойжуулан олныхон дунд цэнгэж дуулж явна. Учиртай гурван толгой Цэнд комиссар хөхөө хэрмэл дамбижа зэрэг жүжигийг нутгийн уран сайханчид өөрсдийн хүчээр найруулан тоглож байсан нь урлагийн боловсрол түгэн дэлгэрч байсны илэрхийлэл юм. 1938 онд Улаангэр тусгай байртай болж Улаан булан нэртэйгээр үйл ажиллагаагаа өргөжүүлв. Энд бичиг үсэг заахаас эхлээд дуу хөгжим, бүжиг, спортын арга хэмжээг тогтмол зохион байгуулж сумын соёлын амьдралын төв болон хөгжижээ. 1960 онд Улаанбуулн нь сумын клуб болон өргөжин хөгжиж улсын хөрөнгө оруулалтаар хөгжмийн зэмсэг, техник хэрэгслээр хангагдсан нь урлагийн ажил шин шатанд гарсан томоохон үйл явдал болсон байна. Гунга тайжийн удмын гонжон саасүрэн божиг базар аргачаа нарын үр сад болох соёлын төвийн дуучин асан ардын ав ястан Марусягийн дуу гişиг хангай сумандан цөөрэ цайрал байна. Клубын анхны эрхлэгчээр соёлын тэргүүний ажилтан Ланаажов томилогдсон ажиллаж хангай сумын урлаг соёлыг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулжээ. Ардын зориг нэгдлийн удирдлагууд дарга Даштын төв, орлогч дарга Жигжид сүрэн, ерөнхий нэгтлэн бодогч Ядам сүрэн нар хүчин чармаалт гаргаж ирсэн түүхтэй билээ. Дүүний удирдлага дор жүжиг, дуу, бүжгийн дугуйлангууд тогтмол ажиллаж, сар бүр концерт тоглон, баг, бригад, суур, фермүүдээр явж урлагийн үйлчилгээг хүргэдэг болсон байна. Хангай сумын клуб аймаг, улсын хэмжээний олон уралдаан тэмцээнд амжилттай оролцож, ардын хувьсгалын 50 жилийн ойн урлагийн үзэлгээр үндэсний хөгжмийн хамтлагаараа улсад 2 дугаар байр эзэлж байжээ. Мөн ардын хувьсгалын 60 жилийн ойн урлагийн үзлэг, үйлдвэрчний эвлэлийн их наадамд тэргүүн байр эзэлж байсан бахархалт дүүхтэй. Хангай сумын буйруутын цэнхэр нутгийн уугуул нэрт туйлч борох Адяагийн удмын бүсгүй UBS Best Song тэмцээнд ая дуугаран гайхуулсан дуучин хишиг жаргал ая дуугаан өргөж байна. Мянгасан 1990 онд Пүрвжал, Сумья, Ланаажов, Баяраа нарын чадварлаг соёлын зүтгэлтэн клубын үйл ажиллагааг удирдан хөгжүүлж, хөгжмийн боловсролыг Жамьян сүрэн, Галбадрах, Янжин зэрэг авьяаслаг багш нар дэмжин ажиллаж байв. Хангай сумын клубын эрхлэгч асан Пүрвжалынхан бол 3 үеэрээ Хангай сумын урлаг соёлыг хөгжүүлэх үйлсэд зүтгэж байгаа авьяаснууд билээ. Пүрвжалах ая дуугаан өргөсөөр л байгаа. За намайгийн данхан хөлөө эрхлэгчээр ирсэн байхад сайн дураараа явдаг байсан. Тэр үед соёлын амны нэг үзлэг болсон юм аа. Тэгээд тэр үзлэг болж сумууд, багууд шалгаруулад тэгээд манайх тэргүүн байр эзэлж соёлын амнаас 10 хуучир, 10 морин хуур, 2 яочин
нэг том акржаан 10 дээлмэлээр шагнагдчихсэн. 1988 онд Хангайн уянга хамтлаг байгуулагдан сумын урлагийн хөгжилд шинэ өнгө төрөх нэмжээ. 1990 онд сумын клуб өргөжин Хангай сумын соёлын төв болон шинжлэгдэж номын сан, орон нутаг судлах кабинет, бүжгийн заал, кино танхим зэрэг олон чиглэлийн үйл ажиллагааг нэг дор төвлөрүүлсэн орчин үеийн урлаг соёлын байгууллага болж хөгжсөн байна. Бол одоо сайхан уртын дуучин байдаг байсан. Ээж маань одоо ардын дуу маш сайхан дуулдаг ийм хүн болохдор зэрэг би тэднээс одоо өвлөж ийм сайхан ардын болон уртын дуугаараа одоо өв тээгч болж яваад байна. Ингээд би 1977 онд клуб Хангайн клубэд одоо сайн дурын уран сайханчаар орж тэгээд тэр үедээ бол одоо намрын 3 хоногийн урлагийн үзлийг тэгээд одоо ойн баяр наадмууд ийм бүх үйл ажиллагаанд оролцож яаж исэн. Тэгээд одоо аймаг дэвгдах намрын одоо их наадманд орж би 14 онд Гранпар тэгээд 17 онд одоо Баян жиргал нэрмжит шагнал гэж авч ийлээ. Төрж өсөж амьдран жаргасан сэрүүн сайхан Хангайгаан магтан дуулах авьяастай Жанцаагийн Цэн даюушийн нутаг орнон магтан дуулах нь уянгалаг бөгөөд урамтай цэнгүүнтэй. Соёлын төвийн анхны эрхлэгчээр Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Пүрэвдөө томилогдсон ажиллаж байгууллагын үйл ажиллагааг шин шатанд гаргах их ажлыг эхлүүлжээ. Түүний дараа Баяраа, Ичин норов, Эрдэнэ чулуун, Ган зориг, Эрдэнэ чимэг, Булган чимэг нар үргэлжлүүлэн ажиллаж соёлын төвийн хөгжлийг улам баттгсан байна. Хангай сум бол Монголын урлаг соёлын нээлт төлөөлөгчдийн өлгийн нутаг юм. Монгол улсын гавьяат жүжигчин Дэжид болын Баян жаргал бага наснаас сумын хаан тайзнаас урлагийн гараагаан эхэлж хожим Монголын тайз дэлгэцийн урлагийн нэр хүндтэй төлөөлөгч болсон билээ. Багал болчраасаа эхлэн хойнмалд яваад одоо дууг их дуулдаг байсан. Тэгээд одоо өөрийнхөө зоргоор тэгээд дуу сураал сургууль соёлд ороод сургуулийн одоо урлагийн үзлийг энэ төрт орж ингээл одоо дуучин болох одоо эхлэл мань тавигдаж эхэлсэн тий. За тэгээд сургуулиуд 7 дугаар ангид төгсөөд багшийн сургуульд хуваарлагдаад тэрүүндээ яваагүй одоо соёл урлагийнхаа мөрийнхөө өгөхөд дуучин хийх гээд ингээд завтартчаад байжсэн чинь одоо соёлын тэр үеийн хөлөө үеийн эрхлэгч хийжсэн хүнтэй Пүрэвдөө гэж хүнтэй гэр бүл болоод за тэгээд тэр хүн манай нөхөр маань одоо хөгжмийн их боловсралтай тийм хүн байсан. Тэгээд одоо хөгжмийн боловсралтай хүний дэргэд очсон болохоор бас зэрэг одоо намайг дуучны замд оруулж өгсөндөө Түүний урлагт оруулсан хувь нэмрийг үнэлэн 2024 онд Хангай сумын соёлын төвийг түүний нэрмжит болгосон нь төр түмний өндөр үнэлгээ болсон юм. Мөн энэ нутгаас Монгол улсын гавьяат жүжигчин Нармандах, Монгол улсын гавьяат жүжигчин Болормоо зэрэг олон алдартай төрөн гарсан нь Хангай нутгийн урлагийн уламжлал ямар гүн бат болохыг харуулна. За миний хамгийн анхны тайз бол мэдээж Арангай аймгийн маань Хангай сумын энд одоо сайхан тайз маань байсан. Өмнөх одоо ардын ойснуудын маань энэ сайхан хичээл зүтгэлээр бид бол одоо урам зориг авч дуулах, бүжиглэх, уран сайханд ийм дуртай байх ийм сайхан одоо сэтгэлийг өдөөж өгсөн одоо эрхэм ардын ойснуудаа
өгд эцсүүдтэй бас энэ одоо цаг мөчид бас баярлаа гэж хэлмээр байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Пүрэв Доогийн шав, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баяраг соёлын төвийн эрхлэгчээр ажиллаж байх үед Хангай сумын соёлын төвийн урлаг соёлын үйл ажиллагаа илүүтэй цэцэглэн хөгжиж, Архангай аймагт зохион байгуулж байсан бараг бүх төрлийн уралдаан тэмцээнүүдийг тэргүүлж, эхний байруудыг эзэлж байсан сайхан дурсамжтай түүхийг бүтээснийг хизээч мартаж болохгүй. Манай сумын хүмүүсүүдэд дуулах маш их авьяастай. Одоо манай суманд ер нь 7-8 соёлын тэргүүний ажилтан, Монгол улсын тэргүүний уран сайханч, ардын авьяастан 20 гаруй хүн байна. Бид нар суур, перм, тасаг, ханин суур нэг хэрэг айлбастж очиж бид нар урлаг соёлоор үйлчлэн. Гэхдээ тэр хотод байгаа аль том гэртээ аль хоймор гарч концертаа тоглоно, хатвчаар аппарата тавьж байгаа киногоо гаргана, оройн тасгийн үнээс ачхтай тасгийнхаа дунд бүжиг уран сайхны ажлаа оройж зохион байгуулна. Тэгэл бүх сумныхаа баг баргаа дээр явж малчид мөрчтэй үйлчилдэг байлаа. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Батбаяр торгон цэнхэр нууран, тормогор хонгор бүсгүйгэн аяны замдаан дурсаж, алтан жолоогон мушгиж дуулах дуртай нэгэн билээ. Тэр үед цагийн төрх хошин шогийн уралдаанд Ганбаатарын гэр бүл мөнгөн медаль, 1998 онд Ардын урлагийн их наадамд Ардын дуу концерт бүсээсэн 1-р байр, улсын тэргүүний уран сайханч Болдбаатар соёлын ажилтны комиссийн тусгай шагнал тус хүртсэн байдаг. Түүнчлэн уран сайханч Баяр Магна 2 шатны үзэлгээс улсад шалгарсан нь хангайчуудын урлагийн чадвар илүү өндөр байгааг харуулна. 2003 онд төрлөх аймаг байгуулагдсны 80 жилийн ойн баярын концертод Эрдэнэ чулуун, Дэлгэр цогт нар бүсээсэн шалгарч 1-р байр эзэлсэн амжилтаар тодорч байсан түүхтэй. Хангай суманд удам дамжсан гэр бүлийн дуучин авьяаснуудын нэг гэр бүл бол Пандсангийн Чүлтмийн хүлээ. Эхнэр Норонпилийн болон хүү Баатар уран чимэг нарын хамт 1986 онд суманд анхны энхийн өргөө гэр бүлийн хамтлаг байгуулж концерт тоглож байжээ. Ардын авьяастан Чүлтмийн Баатар та бүхнийхэн баяр цэнгэлийг Аршаан болрын тунгалаг усаар ариусгаж дуулах дуртай нэгэн билээ. Энэ түүхэн хугацаанд Монгол улсын засгийн газрын шагнал, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан цолыг Санаажав, Энхбаяр, Янжин, Баяраа, Эрдэнэ чимэг, Пүрэвжал, Баяр Магна, Батбаяр, Оюун чимэг, Сумья жаргал, Жаргал, Цэнд аюуш нарын 12 хүн хүртсэн нь тухайн сумын урлаг соёлын төвшин бас чадамж ямар илүү өндөр төвшөнд байгааг илэрхийлнэ. Хангай сумын соёлын төв нь урлаг соёлын үйлчилгээгэн өөрийн сумандан үзүүлээд зогсохгүй. Хөрш зэрэгэлдээ сумдад ч мөн адил тоглолтуудыг олон удаа хийж байсан байдаг. Хангай сумын авьяаслаг хүмүүсээс Монгол улсын тэргүүний уран сайханч цолоор уран сайханч дуучид Болдбаатар, Эрдэнэ чимэг, Батбаяр, Гэ оюун чимэг, Нарантуя, Сумья жаргал, Тэ оюун чимэг, Марусья, Баяр Магна, Янжин, Бэмбэт оржнаар мөн Монгол улсын ардын авьяастан цолоор Ганбаатар, Баатар, Чэмэд, Эрдэнэ чулуун, Эрдэнэ чимэг, Марусья, Баттулга, Бат дэлгэр нар тус шагнагдсан нь урлагийн авьяасуудын өлгийн нутаг гэдгийг улам бүр гэрчилнэ. 1960-ад оны үед сургуулийн сурагчид болох Баян жаргал, Самжав, Пунсал дулам, Алтан гэрэл, Сам арагча, Сам сүрэн, Дэлгэр хишиг, Марусья, Баасан хүү,
пүрэв сүрэн нарын олон уран сайханчдыг нэрлэж болно. Тэдний тоо дэндүү олон бөгөөд цаашидч улам олуулан болох тавилантай. Хангайн сургууль нэгдлийг үүсгэн байгуулагч Дэлгэр далаа захирлын зээ охин уран сайханч Төвдөнгийн ламрагчаа сурагч ахуй цагаасаа л найзууд лам сүрэн дэлгэр хишиг оюун нартайгаа хамт сумын клубын концертод олон удаа оролцож дуулж бас бүжиглэж явсан сайхан дурсамж үлдээж бас энэхүү баримтат киног бүтээхэд анги хамт олноорон хандив өргөж тусалсан нэгэн билээ. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Ланааж авын Ачинцар болор чимэг дуучин удам судран төлөөлөн ая дуугаан өргөж байна. Хангай сумын соёлын төвийн дэргэдэх номын сан олон 10 жилийн турш мэдлэг боловсрол түгээж иржээ. Анхны номын санчаар шагдрын цэндэхүү ажиллаж уншлагын соёлыг төлөвшүүлэхэд ихээхэн хувь нэмэр оруулсан байдаг. Дараа нь залан дарын лавг нар хэсэг хугацаанд ажиллажээ. Улмаар 1972-оос 90 онуудад номын санчаар Дэндвийн оюун удаан хугацаагаар гиндэн бүтэд нар тус ажилласан байна. 1991 оноос 2017 он хүртэл оюун чимэг, Болдбаатар, Эрдэнэ чимэг, Дэнсмаа нар 2017 оноос оюун эрдэнэ номын санчаар ажиллаж байна. Өнөөдөр ч номын сан нь хүүхэд залуучууд иргэдийн оюуны хэрэгцээг хангах чухал төв хэвээрэн байна. Орон нутаг судлах музей нь нутгийн түүх, угсаатны зүй, аман зохиол, уламжлалт ахуй соёлын үнэт төвийг хадгалан хамгаалж байна. Энд хадгалагдаж буй үзмөрүүд нь хангайчуудын урав хаан амьдралын хэв маяг, өв соёлыг хойч үед өвлүүлэн үлдээх үн цэнтэй өв сан болжээ. Өнөөдөр Хангай сумын соёлын төв нь өв уламжлал, урлагийн боловсрол, орон нутгийн соёлын хөгжлийг нэгтгэсэн томоохон төв болон ажиллаж байна. Цэцэг жимс алгалсан гिचгэн багийн уугуул Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Сумья жаргал буурал хангайгаан буянтай ээжтэйгэн хослуулан дуулах хоолойтой төржээ. Мянга 958 оноос Хангай сумын анхны кино механикчаар Балжинэм ажиллаж кино гаргаж эхэлсэн нь хангайчууд дүрс зурагт урлагийг үзэх боломжтой болжээ. Уран сайханч соёлын зүтгэлтэн Балжинэм баг, бригад, айл саахалтаар морь, сарлаг хөлөглөн олон удаа очиж киногоор үйлчилж бараг 20 жилийн нүр үзсэн байдаг. Кино механикчийн оронтой хоёртой болж 1967 оноос Содном даржаа ажиллаж тухайн үеийнхэн соёл боловсрол нийгмийн хөгжил дэвшилд тодорхой хувь нэмрээ оруулж эхэлсэн. 1990 оны хүртэл кино механикчаар Чүлтэм Жамц, Энэвиш, Ганбаатар нар ажилласан байна. Тухайн үеийн нүүдлийн кино үйлчилгээ хүргэдэг кино механикч нь соёл боловсролыг түгээхээс гадна төр засгийн бодлогыг сурталчлан таниулах угуулагчийн үүргийг давхар гүйцэтгэж байжээ. Тухайн үед сум орон нутагт улс төр мэдээлэл бас соёл түгээхэд нэг хэсэг хугацаанд ажиллаж байсан ахлах ухуулагч нар гол үүрэг гүйцэтгэж
Тэр үед дөнгөж дэлгэрч байсан радио хэмэх хэрэгслийг айл өрхүүдээр үүрч очин үзүүлж дуулуулж яриа танилцуулга хийж байсан нь түүхэн үүрэгтэй байжээ. Анхны ахлах ухуулагчаар Лувсан Жандсан 1955-аас 1957 онд, дараа нь Балжин нэм 1957-оос 1958 онд, Лүндэ Хайнзан Самбуунар 1958-аас 1960-ад онуудад ажиллаж байгаад радио хүлээн авагч өргөн дэлгэрэн тархаж айл өрхүүд бүгд радио хүлээн авагчтай болсон учраас энэ үйл ажиллагаа зогссон болно. Ухаагүй олон хүнээр дүүрээд улаан цэнхэр далбаагаар гоёод уралдааны морд давхилдаж овон цовон ирээд улсын наадам хангайд эхлэх урамтай дэндүү гоё сайхан түмэн олонд ажиллаан үнэлүүлээд төрийн сайдаас шагнал гардах мөч төгөлдөр бөгөөд баяртай сайхан тус төвийн үе үеийн удирдлага багш ажилтнууд, уран сайханчид, дуучид, хөгжимчид, номын санчид, музейн ажилтнууд, техникийн ажилчид, галч, манаач, үйлчлэгч нарын хөдөлмөр зүтгэлээр энэ байгууллага тасралтгүй хөгжиж иржээ. Ардын авьяастан болормаа сомбон туурайтай хүрнэ цангинуулсаар хангай нутгийн тэрхийн голын хөндийгөр давхих нь нэн жавхлантай. Хангай сум ардын зориг нэгдлийн дараагаар ажиллаж байх хугацаанд цэрэн дондог нутаг орны байгалийн сайхан хүн зоны халуун сэтгэлд уулсан биширч сайхан хангай хэмээх дуу зохиож ая зохиогч хишиг тогтох хөгжим бүтээж дуулуулсан нь өнөөдөр хангай сумын сүлд дуу болж соёлын төвд чулуун хөшөөнд мөнхөрч үлдсэн түүхтэй. Ноён хангайн сүрлэг уулс, урд тэрхийн намуухан урсгал, хоёр гичигнийн уудам хөндийд урлагийн их шиг үеийн үед цуурайтаж, хангай нутгийн соёлын гал голомт мөнхөд бадран асах болтугай. Хангай сум дэвжин хөгжиж, өв соёл нь үеийн үед мөнхөрч, урлагийн их шиг нь үеийн үед их шиглэн байх болтугай. Жаргал тугай, бадар тугай. Зохиомжийг бичсэн Боржигдхан овогтой Эрдэнийн цохиогийн баг хуу Наран Сахиус хүндэтгэн ёслов.
Нилийн хаймартаа сэтгэл сүдэрсэн нүнжигтэй Оросолотоо Аршамуснасан Ондаж ханмарвэ Синги